Hey, what's up? Kairos, welcome back. Шинэхэн бичлэгээр уулзж байгаадаа таатай байна. Тэгээд харж байгаа хуучин setup авчрах гэж нэлээ хичээлээ, нэлээ удлаа. Тэгээд эцээ эцэст хуучин шиг бичлэг хийх боломжтой болж байна. Тэгээд юу гэдэг чинь микрофоны хувьд бол жоохон асуудалтай болсон. Энэ шин ширээ авсан чинь нөгөө шин ширээ мангар зузаан. Доотлоо юм нэг сонь зузаан юмтай. Тэгээд нөгөө микрофоны юм гар орж ирэх гэхээр доотлох нь чангалдаг юм хангалттай чангалчихгүй. Тэгээд микрофон хүндлэхээр доошоо унах гад тэгээд боломжгүй юм нэг сонин яг суурьаар нь тавьсан байж байгаа. Тэгээд бусдаар бол өөрчлөгдсөн байхгүй. Joker-ийн лого болон логог нэ постэр, хуучин постерууд ирсэн. Мөөгөн толгой мэдээж ирсэн. Тэгээд урдлын хан болохоор хоолсон байгаа. Энэ дээр самбар тавиад хийх юмнуудаа бичээд явах санаатай байгаа. Тэгээд өөр болохоор live stream-ийн тал дээр live stream хийх, ядаж 7 хоногт нэг удаа live stream хийх бодолтой байгаа. Тэн дээрээ тэгээд шинэ артистуудын дуу live-аар сонсох ч гэдэм үү те. Тиймэрхүү бодол байгаа. Тэгээд нэг тийм жижигхэн project байгаа. Тэгээд тэн дээр зориулаад нэг жижигхэн ганц хоёр юм авах дутуу байгаа. Тэгээд бүрдүүлэх дутуу байгаа. Тэгээд бусдаар ерөнхийдөө болцсон байгаа. Тэгээд яа. Тэгээд хуучин setup ирсэнд баяртай байна. Мэдээж үзэж байгаа та бүхэндээ бүхэнд маш их баярлалаа. Тэгээд та нар байгааг бол би дахиж энд ингээд сууж авах мэдээж тийм ээ. Тэгэхээр яа, тийм байна. Тэгээд өчигдрийн хувьд тэгэхээр OG Mob болон Wolfism Don Dior гэсэн хүмүүс артистууд, хамтлагууд шинэ уран бүтээлүүд гаргасан. Хоёулаа нэг өдөр цацчих шиг болсон. Тэгээд тэр хоёр дууг энэ бичлэгэн дээр хоёулын дээр нь хамт хоёуланг нь хамт сонсч гэж бодож байна. Тэгээд бичлэг рүү гарцгаая. За, тэгэхээр би OG Mob-ын дууг оруулаад тавьсан байгаа. Сонсоог байгаа шүү. Би хүмүүс ингэ тавьчихаар сонсцсон гэж бодоод байна. Би сонсоог байгаа. Тэгээд клипийг ч үзег байгаа. Тэгээд сонсоог юм чи яаж клипийг үзэв. Энэ ингээд микрофон ингээд яг иймээр нь тавихаар нь гаж тантаа. Тэгээ юм харахад амар лайтай байдаг байхгүй. Энэ авраа юм. Тэгээд Галдан шта гэдэгтэй байна. Годамжны симфон гэсэн title-тай ер нь сүүлийн хэдэн дуунууд нь бүгдээрээ ороод байгаа юм уу. Тэгээд энэ альбом цацагдаагүй байгаа хаа, тийм үү? Би тэгж бодож чинь. Тэгэхээр сүүлийн нилээд OG Mob сүүлийн үед нилээ active байгаад байгаа. Дуунууд нь ойр ойрхон цацагдж байгаа. Тэгээд Гудамжны симфон гэдэг альбом нь release хийгдээд, тэгээд энэ цацагдсан дуунуудаа бүгдийг нийлүүлээд альбом гэж нэрлэлчүүл жоохон онцгой байх болов. Тэгээд миний хүлээлтэнд болохоор at least ядаж 5 цоо шин дуу яг альбомыг зориулаад худалдаж авч байгаа, stream-д сонсож байгаа хүмүүстэй зориулаад тийм дуу байгаа байх гэж найдаж байна те. Тэгэд яг хөө зүгээр ойр ойрхон дуу Гудамжны симфони альбом гэсэн title-тай ороод хахаар жоохон тэгэж бодсон. Дуунуудаа нийлүүлээд альбом болгочих үү дээ гэж бодсон. Тийм байна. Тэгээд өөр бусдаар гэвэл мэдээж хуучин яг ажилтдаг багаараа ажиллаж байна. 976 Mix Master Abraham Spona бүрү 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 гэсэн байна. За, Галдан шата 19 мянган үзэлт, 2.5K like. Wanted Production ч нөгөө Trishna-гийн клипүүдийг хийдэг. Энэ баг анхных нь хамтрал нь байж магадгүй те, OG Mob-тай. Яаж амьдрах ёстой энэ Монгол улсад? Юу болоод байгаа юм бэ энэ Монгол улсад? Хоёр хүний нэг нь ядуу энэ улсад. Булгаалаа өөрхийвэл баячны нууцад. Бүгдийг шатаа бидэг дарамжил чатаа. Болохгүй байгаа гэдгийг олон жил харлаа. Улам бүр ялзарч энэ ард жил алалдаа уруцаараа гар бүгдийг шатаа. Хан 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 хан. Босгол тарихныхаа хурдаар бичүүлээсээ хойсон. Хин ч олсон би урсгалаараа урсан. Хүний бодол уншихыг годамнаас сурсан. Барилга авсан бүдүүн гахаа шатаа. Ард түмний хуурсан даргыг шатаа. Харийнхан хултагцсан оршиг шатаа. Хайрын нэр зүтгүүлэхгүй бүгдийг шатаа. Барилга авсан бүдүүн гахаа шатаа. Ард түмний хуурсан даргыг шатаа. Мөнгө төгрөг эзэн новшиг шатаа. Гэр орон эд баялагтаа хав чатаа. Барилга авсан бүдүүн гахаа шатаа. Ард түмний хуурсан даргыг шатаа. Мөнгө төгрөг эзэн новшиг шатаа. Гэр орон эд баялагтаа хам чатаа. Алдан шатаа, алдан шатаа. Алдан шатаа, алдан шатаа. Бүгдийг шатаа тийм ээ, бүгдийг шатаа. Бүгдийг шатаа тийм ээ, бүгдийг шатаа. Алдан шатаа тийм ээ, алдан Яа, энэ гоё scene шүү дээ. Гоншта гараад хогийн тор зүйлгээд машин жирүүлж байна. Галзуу шатаа, тийм ээ, галзуу шатаа. Амьдрахын тулд хөдөлнө. Гэтэ энэ дахилтын хэсэг нь энэ хэсэг баг техно EDM хөгжим шиг байна те. Одоо electronic юу гэдэг лээ. Одоо EDM л гэх байх л та те. Энэ хэсэг. Галзуу шатаа. Бүгд шатаа, тийм ээ, бүгд шатаа. Бүгд шатаа, тийм ээ, бүгд шатаа. Галзуу шатаа, тийм ээ, галзуу шатаа. Галзуу шатаа, тийм ээ, галзуу шатаа. Яг дахилтын энэ EDM юм шиг дууралцтай энэ хэсгийг баг дастаж аваад баарн тавих ч гэсэн бүжиглэхээр яг юм техно байж чадчих шүү дээ. Энэ амар сонирхолтой бас юу байна? Туршилтаа. Яа. Амьдрахын тулд хөдөлнө хулгаар. Улаанбаатар дэржилээ нар сар. Ад гидэр новшоос бас нүлмээ зурсан. Бос гойж болж байгаа юм шиг харсаар. Галдан шатаа, бүгд дотор гата. Гай басан дөрөг шар махтан хата. Идэд үе ядуу чуд гадуур хагдаан. Эдлэх эрхийг минь өгөөч надаа. 13 4-тэй байгаа сахуулаад иймэл байсар 22 3. Ас минь хөрөг тийм ээ зөрийнхөө төлөө би новшин асуудал хошоо дөр боро боро зөөж байсан боро. Хэдэн хатар цаас ноён норо. Уучлаарай мэнэ боро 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 гэсэн хосон мэнэ хосон хоро. Амьдрах авсан бүтэн гахаг шатаа. Фүү. Яг энэ өдрийг хүртэл, энэ дууг хүртэл би системийг амар та нар мэдчихлээсэн, угаасаа бичлэг үздэг хүмүүс мэдчихлээсэн. Нэг юм дутуу үнэлдэг байсан шүү дээ. Энэ дэр бол гоё байна систем. Яа. Шатаа, бүгд дотор Улаанбаатар дээр шатаа, тийм ээ, галзуу шатаа. Амьдрахын тулд хөдөлнө хулгаар. Улаанбаатар дэржилээ нар сар. Ад гидэр новшоос бас нүлмээ зурсан. Бос гойж болж байгаа юм шиг харсаар. Галдан шатаа, бүгд дотор гата. Гай басан дөрөг шар махтан хата. Идэд үе ядуу чуд гадуур хагдаан. Эдлэх эрхийг минь өгөөч надаа. 13 4-тэй байгаа сахуулаад иймэл байсар 22 3. Энэ гоё. 13 4-тэй байгаа сахуулаад иймэл байсар 22 3. Нас минь хөрөг тийм ээ зөрийнхөө төлөө би новшин асуудал хошоо дөр. Боро боро зөөж байсан боро. Хэдэн хатар цаас ноён норо. Уучлаарай мэнэ боро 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 гэсэн хосон мэнэ хосон хоро. Амьдрах авсан бүтэн гахаг шатаа. Ард түмний хуурсан даргыг шатаа. Бүгд төрөг хийдсэн новшиг шатаа. Гэр орны баялагтай хамт шатаа. Амьдрах авсан бүтэн гахаг шатаа. Ард түмний хуурсан даргыг шатаа. Бүгд төрөг хийдсэн новшиг шатаа. Гэр орны баялагтай хамт шатаа. Галзуу шатаа. Йоо, энэ хэсэг нь битээ. Галзуу шатаа, галзуу шатаа. Бүгд шатаа, тийм ээ, бүгд Энэ дээр шатаа. Яг миний гэрэл энэс хурдан асахгүй мó. Fuck it. Во. Во. See? Галзуу шатаа, галзуу шатаа. Бүгд шатаа, тийм ээ, бүгд шатаа. Бүгд шатаа, тийм ээ, бүгд шатаа. Галзуу шатаа, тийм ээ, галзуу шатаа. Галзуу шатаа, тийм ээ, галзуу шатаа. Амьлаг авсан бүтэн гахаг шатаа. Ард түмний хуурсан даргыг шатаа. Мөнгө төгрөг хийцэн нов шиг шатаа. Гэр орон эд баялагтай хам шатаа. Хүү. Энэ хэсэг болохоор Жигийн нэг дуу байдаг ш дээр үеийн. Гэтэ Жи өөрөө ингээд юу гүрцэн. Idea нь болохоор ард түмэн ингээд юуг авч явж байгаа, улсыг авч явж байгаа гэдэг idea-тай. Ингээд машинд ингээ өөрийгөө бэхэлсэн. Тэр дууныхаа нэр нь юу лээ? Марчжээ. Тэгээд ийм бүдүүн гахаануудыг чирж идэг байхгүй юу? Энд дэр эсэргээрээ бүдүүн гахаанууд бид нарыг чирж байна. Тэгээд тэр нь яг чирж ийн гэдэг утгаараа биш. Бид нар шийтгэж чирүүлж байгаа ч гэдэг юм уу. Тийм утгаар оруулж байгаа хэ тэ. Тэгээд яа, nice. Яг энэ машинын хүн чирж байгаа look дээр бол клипэн дээр болохоор би нөгөө Travis Scott-ийн галзуу урдын нэг soundtrack гэдэг ш. Тэн дээр өөрийгөө нэг машинаас гинжилсэн байдیں۔ Travis Scott. Тэгээд нэг орж ирдээ. Тэр чинь нэлээд дээр юм дуу штэ. 7-гийн soundtrack лөө. Тэр бас амар гоё орж ирдэг. Гэтэ энэ idea бол гоё орж ирж байна. Гоё ирсэн. Галзуу шатаа, галзуу шатаа. Nice. That's good shit. Юун дээр нь би бүр за одоо болно, энэ бүр Discord-од эхэллээ. Төгсөө. Били. За. Болоорой. Өө, энэ бүр үг сонсгоо байл. За, энэ гэрэл надад таалагддаг. Тий, юу ярьчлаа? Дахилтын хэсэг, тий. Дахилтын хэсэг нь хамгийн их таалагдлаа. Дахилтын хэсгийг тастаж аваад энэ тэнд ашиглавал бас л бичлэг мэтлэгийн edit энд оруулж моруулвал тий. Гой санагдлаа. Ер нь дахилт нь ер нь өөр бол тэгээд Steam-ийг онцлмоор энэ дуунаас. Тэгээд мэдээж 976 OG Bro ч гэсэн. Ер нь яа, nice. Nice guys. Та нар ч гэсэн тэгээд өөрсдөө сэтгэлээ үлдээгээрэй. За, дараагийн дуу болохоор Wolfism Don Dior гэсэн хамтрал. Бараг энэ хоёрын яг хоёулаа хамтарсан дуу байдаг лөө. Бараг анхны хамтрал юм уу? Яг хоёулахнаа яг. Си. За, энэ дууны болохоор Don Dior-ын сувгаар цацагдсан 2 гэдэг дуу 47 47 солирч 27 мянган үзэлттэй байна, 2.8. Энэ хоёр баг уралдаад байгаа юм шиг үзэлт лайкаараа. За, та нар бэлэн үү? Dual Z клипийг stream дэж болон дадагаар сонсох боломжтой. Okay. Let's go. Let's go. Wolfism. Wolfism. Бүгдээр гараа I'm so sick, motherfucker, үзэг ядаг shit, suck my dick, young. I need CC. I need үг. За. Байхгүй юм шүү. Бүгдээр гараа I'm so sick, motherfucker, үзэг ядаг shit, suck my dick, young king. AK 47 андав чамайг донтолгон. Наа бидний дүрэ муухай зүрэ. Наа байхгүй бол малын хип хоп нь бүрэ. Зүрхэн голхон тэдний өрөө. Брокшага гараад өгөн жаахан муухай. Цусаар цагсан магсан шин сургуулийн агсан багшин намайг дагсан хүүхдүүд тагшаа тагшаа freestyle 24 цагшаа агшаа. Урд ур хогоор бүгдээрээ муултаг нэг сүрхий том сэдв барьж аваад дуултаг. Хэсэг нэм флог үргээл чуултаг. Бүлхүзэм тэдний султаа. 24 цаг орон гарan таг сомнон таг. Эй. 50 шат тэрхийн хаг зүгэн хотлоо пистак так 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 так. Чиний хувцас шин яг л Пикассо. Агааны галзуусан мэчасо. Бүгдийг нь хөөсөж чадахгүй бол бол. Одоо пол пистакуудыг 5-0. Гэрэ марцгийн сэргээ сонсоогүй юу. Намайг хэдийхээ болохгүй юу. Халаадаг дотроос чи can't get pussy. I'm the ready MC that go list me, I'm hustling all day яг л Nipsey Hussle. Холгоо шасан пистакууд нэг puzzle. Gang shit гүлэн нөө бити гасал. Бу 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 бу. Сар цагсан багсан шин сургуулийн агсан. Хүү, энэ хэсэг нь ямар гоё юм бэ тэгтээ. Холгоо шасан пистакууд нэг puzzle. Gang shit гүлэн Одоо ордог. бити гасал. Бу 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 бу. Сар цагсан багсан шин сургуулийн агсан багшин намайг дагсан хүүхдүүд тагшаа тагшаа freestyle 24 цагшаа агшаа. Урд ур хогоор бүгдээрээ муултаг нэг сүрхий том сэдв барьж аваад дуултаг. Хэсэг нэм флог үргээл чуултаг. Бүлхүзэм тэдний султаа. Shout out to GT San Mazugi. Don Dior 168 practical lucky. Ахтасаа хагшаас яг nice top in boggy. Yeah, I'm killing this shit, what's poppin? Бета бета мэн бола бета бета фeel та хайс бета сата бэсэн гэдэг хип хоп 2021-ээс 2021 намайг хостоо яг зөр шиг татагтай. Бла бла бла. What the fuck, юу ч вэ? Freestyle сургуулийн агсан багшин намайг сар цагсан багсан шин сургуулийн агсан багшин намайг дагсан хүүхдүүд тагшаа тагшаа freestyle 24 цагшаа агшаа. Урд ур хогоор бүгдээрээ муултаг нэг сүрхий том сэдв барьж аваад дуултаг. Хэсэг нэм флог үргээл чуултаг. Бүлхүзэм тэдний султаа. Shout out to GT San Mazugi. Don Dior 168 practical lucky. Ахтасаа хагшаас яг nice top in boggy. Yeah, I'm killing Don Dior 168 хэсэг нэм флог үргээл чуултаг. Бүлхүзэм тэдний султаа. Shout out to GT San Mazugi. Don Dior 168 practical lucky. Ахтасаа хагшаас яг nice top in boggy. Yeah, I'm killing this shit, what's poppin? Бета бета мэн бола бета бета feel та хайс бета сата бэсэн гэдэг хип хоп 2021-ээс 2021 намайг хостоо яг зөр шиг татагтай. Бла бла бла. Oh. Fuck. За, Dior boy. Beat ийг бүр ингээд унгааж байгаа л орж ирэх юм те. Чимээгүй ч л гэж байгаа. Гэтэ I think like a billionaire. Гэхдээ эрүүл мэнд миний хувьд номер 1. Okay. Алдаа бол амжилтын үндэс. Safety би I'll be the bag. Бид илүү цэвэр ажиллаж эхэлсэн үргэлж салааны урд. Надад тоосоо хамаагүй толгой ажиллан найлав захирлаа дууд. Золон харахгүй тооцоогийн зайсангаа сайн хүүхдийн зууд. Адархуу тархин ажилгүй бас тагуу дараа дагадгүй хизээж барахгүй. Танай хүмүүс гэж чиний бүх жүжигчин хөлөгчин зүгтэж байхдаа таарсан ядгарууд бараасаа шимэгчин. Бай тархиндаа өргөн нуусан тэгтээ нохоонууд олохгүй чиний чи миний морийг унсан. Одоо тэр толгой бухаанигтэй галзуурсан хэвтэж байгаа Instagram-аас харсан бай. Хайр ирээгүй хуран fuck зөвхөн толгойн хэрэгтэй үсэн хусаад хүзүүнээсээ зүүн ангил огны nature чиний чи чамайг харахаа болсон suck my dick, you know I don't give a shit. Арчаагүй гарууд хэдэн сасаар түүхээ. Oh fuck. That bars. Тэгтээ нохоонууд олохгүй чиний чи миний морийг унсан. Одоо тэр толгой бухаанигтэй галзуурсан хэвтэж байгаа Instagram-аас харсан бай. Хайр ирээгүй хуран fuck зөвхөн толгойн хэрэгтэй үсэн хусаад хүзүүнээсээ зүүн ангил огны nature чиний чи чамайг харахаа болсон suck my dick, you know I don't give a shit. Арчаагүй гарууд хэдэн сасаар түүхээ худалдсан. Харин надад бол фисэн байна. Гүлнүүдийн гурван дундхын хэд хэдэн удаа нүхэлсэн. Шүүсэн шахан юунаас би дайхгүй уурагчлан урлаг Монгол төвчгийн төлөө гүрэн пям пям. Арчаагүй пизданууд хэдэн цаасны төлөө түүхээ худалдсан гэсэн үү те? Яа. Аа. Харахаа болсон suck my dick, you know I don't give a shit. Арчаагүй гарууд хэдэн сасаар түүхээ худалдсан. Харин надад бол фисэн байна. Гүлнүүдийн гурван дундхын хэд хэдэн удаа нүхэлсэн. Шүүсэн шахан юунаас би дайхгүй уурагчлан урлаг Монгол төвчгийн төлөө гүрэн пям пям. Хин чин жамдуулдах. I think like a billionaire. Гэхдээ эрүүл мэнд миний хувьд номер 1. Алдаа бол амжилтын үндэс бод never fail. Гарын мөсийг зураа данс тооцоо гар тэр billionaire. Эрүүгээ дэшин bitches I don't care. Гялалзах тусам чин гялалзан shit hall of fame. Өдөр бүр завгүй өнгөрдөг Чингис зүнхэлсээ. Catch me if you can, motherfucker. Safety би I'll be the bag. Эсвэл үх no choice гудамжаасан төрсэн homeboys дэлгэхгүй ер нь тал тасахгүй бүх сүнсгүй мэдээ давам хэдэ гүрэн гүрэн гудамжны дүрм. Damn. Нэ. Эзэнтэй дуу юу те эдэн. 976-аас битэн дээр нь ажилласан байна те. Damn. Амар юу болсон байна. Dior хэсэг ер нь хоёулынгийнх нь хэсэг мэр lyrical одоо үгээр зодсон. Юу мэр чимтэй. Олон үгтэй байна. Dior хэсэг болохоор нэлээд сул үг ихтэй юм уу та. Одоо юу гэдэг чи flow бараг солиогүй болохоор жоохон уйтгартай байлаа. Гэтэ яг хөө ингээд яваал энэ л та гоё л энэ л та. Гэтэ яг ингээд өөрөө бол сонсонгоод явал илүү үгэн дээр анхаарсан юм шиг санагдлаа. Мэдээж үгэнд кэш хийгээд 2 3 сонссны дараа бас дууны хувьд бол нэлээ эзэнтэй юм шиг санагдчихж байна тийм. Тэгэхээр яг Dior хэсэг төр жоохон boring сэтгэл төрлөө. Гялалзан shit hall of fame. Өдөр бүр завгүй өнгөрдөг Чингис зүнхэлсээ. Catch me if you can, motherfucker. Safety би I'll be the bag. Бид илүү цэвэр ажиллаж эхэлсэн үргэлж салааны урд. Надад тоосоо хамаагүй толгой ажиллан найлав захирлаа дууд. Золон харахгүй тооцоогийн зайсангаа сайн хүүхдийн зууд. Адархуу тархин ажилгүй бас тагуу дараа дагадгүй хизээж барахгүй. Танай хүмүүс гэж чиний бүх жүжигчин хөлөгчин зүгтэж байхдаа таарсан ядгарууд бараасаа шимэгчин. Бай тархиндаа өргөн нуусан тэгтээ нохоонууд олохгүй чиний чи миний морийг унсан. Одоо тэр толгой бухаанигтэй галзуурсан хэвтэж байгаа Instagram-аас харсан бай. Хайр ирээгүй хуран fuck. Наа би буруу бодож исэн байж магадгүй юм байна. Яг сонс тий. Яг тогтож сонсох юм байна. Би амар ингээ хайплаад ингээд байна. Яг тогтож сонсох хэрэгтэй байна. Би бүр ингээд байсан юм байна. Яг нөгөө Wolfism-оос юу руу Dior руу яг бит нь ингээд шилжээд орж байгаатай адилхан бид нар бас ингээд өөрсдөө чихээ бас ингээд бэлдээд орох хэрэгтэй байна. Тэ үү? Тэг санагдлаа. Угаасаа ингээд намдааж байгаа орсон шүү дээ, тэ. За коммент уншаад үзчихлээ дээ. Энийг сэтгэл зүйн амтрал. What the fuck? Янзын коммент байхгүй юу? За, окей. That's nice. Тэгэд yeah, яг boring гэж хэлснээ бол буцааж авъя заяа. Би яг дахиад нэг сонссон чинь илүү ийм жижигхэн гоё чимэг flow change ч юм уу, ингээд унгаасан юмнууд байна. Гэхдээ яг нөгөө үндсэн үгэлж байгаа tone болохоор юм доогуур явж байгаа. Тэрийг яг анх сонсоход надад амар boring санагдаад, тэгээд 2 3 сонслтон дээр болохоор яг илүү үгэн дээр нь анхаарад, ингээд жоохон сайн анхаараач гэж дахиад зүгээр л дахиад нэг сонсоход тэгж мэдрэгдлээ. Тэгээд яа, ийм хоёр өөр юм ингээд яг ингээд нийлсэн юм шиг санагдчихэж байна. Тэгээд nice. Good job, guys. Тэгээд дараа дараагийн дуунууд нь бүгдэнд нь амжилт хүсье. Тэгээд та нар ч гэсэн сонсоод сэтгэлдүүдээ хуваалцаарай. Ямар bars, одоо line ууд нь илүү хүчтэй байсан бэ ч гэдэм үү те. Аль flow нд таалагдсан бэ ч гэдэг юм уу. Тэр хэсэг дээр хэнийх нь аль flow, хэнийх нь аль line гоё байсан бэ гэдэг дээр сэтгэлдүүдээ илүү бичээрэй гэж хэлмээр байна. Яг үгийг голчил сонсдог хүмүүс бас айгүй их байгаа. Би болохоор яг анхны сонслолтоор болохоор үгэн дээр нь бас яг нэг зарим үе дээр ингээд дүнэлч гэдэг юм уу, юм зарим нэг юм алдаад, юу гэдэг чимтэй, одоо дутуу өнгөрөөсөн юмнууд бас байдیں۔ Тэрийг тэгээд анзаарсан хүмүүс comment эн дээр бичээрэй гэж хэлмээр байна. Тэгээд yeah, keep it up, guys. Бичлэгтэй хамтайсан бүгдэнд нь баярлалаа. Тэгээд бүгдэнд амжилт хүсье. Дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Peace. Kairos байлаа.